Улаанбаатар хот маань бол хөгжөөгүй шүүгчж байгаа тий. Гэхдээ хөгжил бол ер нь голцоо хэлбэр талаас нь яваад байгаа шүү юм л да. Уг нь бол яг хийж байгаа юм болгон чинь хүмүүстэй эргээд ямар ээлтэй юм бэ гэдгийг л аюул сайн тооцож анхаарч стандарт юм анханасаа тэгж чиглүүлэх хэрэгтэй байна л та. Үзэг нэвтрүүлгийнхаа шинэ дугаарыг Үзэг телевиз дээрээс эхлүүлж байна. Энэ удаагийн нэвтрүүлэгт Үзэг телевизийн гүйцэтгэх захирал сэтгүүлч Итгэл оролцож байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Итгэл сэтгүүлчүүд бол маш олон жил сэтгүүлч хийсэн учраас хөгжлийн тухай асуухдаа би сэтгүүлчийнхаа хөгжлийн тухай асуумаар санагдаж байна. Улс орны хөгжилд урлаг соёлынхан бол ер нь одоо соён гөрөлх талаасаа гэдэг юм уу энэ өөрөө нэлээд давмгай явах хэрэгтэй. Телевизийн улс орны хөгжилд оруулж байгаа хувь нэмэр энийг бас олон талаас нь усууд хараад идэг. За зарим нь бол нийгмийг улс орны одоо хөгжлийг юу гэдгийг дандаа буруу талаас нь гаргаад иж гэх юм уу. Энэ дээр ерөөсөө л редакцийн хамгийн одоо бодлого сайн байх хэрэгтэй. Яагаад гэвэл альва зүйлийг миний хувьд одоо барьдаг ганц бодлолоод ч тэр юм уу. Альва зүйл дээр бодит байдлыг бодит байдлаар нь л хүндвэр. Тэрийг сайн муу гэж гойчилж сэтгүүлч өөрсдөө одоо янз бүрээр харлуулах гэдэг юм өөрийнхөө санаа бодлыг дотор тусгах тийм зүйл үл хэрэггүй. Тийм учраас альва нэгэн зүйл рүү сэтгүүлч бол хөгжихдээ бас нэг чиглэлээ барьж одоо эдийн засгийн гэдэг юм уу. За уулуурхай гэдэг юм уу, байгаль орчны гэдэг юм уу. За энэ сурвалжлах гэдэг юм уу. Энэ рүүгээ бас нэг сайхан чиглэж нэг юм уу дагнж ингэж хөгжүүл явах гоё нөгөө амжилтанд хүрэх юм уу таалга нэгдэх юм болов уу гэж хараад байдаг. Одоо хөгжилд хамгийн их саад болж байгаа зүйлүүд бол алдаа гэд ингээ орхичихсан юм жижиг доголдлуудаас болоод энэ хөгжилд яг нэг тийм саад тэг байгаад ах шиг байна л да. Энэ хүчин зүйлийг та яаж хардаг вэ? Алдаа гэд орхисон зүйл маань дандаа л нөгөө буцаагаал хүнтэйгээ холбогддог шүү дээ тийм. Хүнээсээ шууд хамааралтай. Алдаа хэн хийдэг вэ? Хүн хийдэг. Хүн өдөрдөж байгаа учраас тэр техник нөгөө хадагдлал одоо башингийн хондоо мухахад тооцоол бороо энэ өөрөө дандаа алдаа болоод орхигддог тийм. Аливаа нэг улс орны хөгжлийг олон давхар орон сууцтай барилгач гэдэг юм уу те энэгээр нь харахаасаа илүүтэйгээр хүн өөрөө эхлээд нөгөө хөгжиж чадчихж ард талд нь нөгөө юмнууд дандаа давж бий болтгол гэдэг ийм л одоо бодолтой байгаад гэдгийг. Хүн бол өөрийгөө маш сайн одоо цэнгэлж адаглал годомж талбайдаа нөгөө тамхи гэдэг юм уу, бохоо гэдэг юм уу, шүсээ гэдэг юм уу хаяхгүй болж чадах юм бол энэ өөрөө бидний амьдарч байгаа энэ хотын бас нэг хөгжил нөгөө хүнээс шалтгаалсан хөгжлүүд л бий болоод байгаа. Тэрнээс шиг нөгөө эдийн засгийн үзүүлэлтээр бий болоод явж байгаа юмнууд бол хүний нүдэн дээр бол ингээл харагдаад гой сайхан барилгууд гэдэг юм уу, гой сайхан зам талбай гэдэг юм уу, гой сайхан гүүр гэдэг юм уу. Одоо энэ бол бас ингээд нэг тодорхой нэг шаталтай нэг юм яваад ах болов гэж хараад байгаа шүү дээ. Тийм учраас алдаатай зүйлийг хийхгүй тулд хүн өөрийгөө яг одоо барилгын салбар дээр бол яг тэр салбараараа за машин техник бол машин техникээр микрофон бариад ярилцлага авна. За үзэг цаасны илүүдэд мэдээ авчин, камер бариад зураг авна гэж. Энэ өөрөө хүний хөгжил бас биш гэж би хараад байна. Сэтгүүлч хийгээд зураглаач хийгээд. Ингээл яг тэр хийж байгаа юм дээрээ хөгжөөд нөгөө эзэмсэн мэрэгчлийнхаа хийж байгаа ажлынхаа эзэн байж чадах юм бол нөгөө алдааг өгдөм дотор орхигдсан юм байхгүй. Хүн өөрөө яг чаддаг юм бол бүгдийг хийж байгаа учраас төгс болоод явах болов гэж тэгж хараад. Гүгээр юм руу ороод байгаа улсууд маань тэр чинь өөрийнх нь эзэмсэн мэрэгжил биш учраас алдаа гаргаад байдаг. Тийм учраас алдаатай юм бодлогууд гэдэг юм алдаатай юм шийдвэрүүд, алдаатай юм зүйлүүд гэж яриад байдаг. Тэгээд алдаатай буруу хийгдсэн юм
нэг эргээгээл дандаа хаягддаг. Нэг өсөндөө өргөө зардал гэж хэлж байна. Ингээл явхлаар нэг улс орноо харахлаар дандаа алдаатай бодлого, алдаатай шийдвэр, буруу шийдвэрүүдээс болоод Улаанбаатар хот маань утаагаа ярьсаар л 10 хэдэн жил боллоо шүү дээ. Магадгүй 20 жил. Одоо миний мэдхийн 14-5 жил. Энэ маань өөрөөсөө бидний яг хөгжиж байгаа хөгжлийг аргасан нэг алхмаар татаад идэх юм болов. Салбарынхаа хөгжлийг бас яаж харддаг. За янз бүрээр сэтгүүлчид бол янз бүрээр л ярьж гин сайнтай муутай гэдэг. Тэгээд хөгжил хэвлэл мэдээллийн байгууллага тэр дундаа сэтгүүлчдийн оролцоог бас яаж хардаг вэ? Альва нэгэн салбарын хөгжил за тэр дундаа сэтгүүл зүйн салбар бол ерөөсөө л ганц л юм дээр тогтдог болов уу гэж байна. Редакц өөрөө маш сайн байх хэвээр. Редакцид ажиллаж байгаа сэтгүүлч хүн маш чадвартай байх хэвээр. Ингэчээж аяндаа тэрэнгүү биднээс хөгжлөө яриад бүх зүйлээ болж ийн гэдгийг тодорхойлоод яваад байх боломжтой. Өнөөдрийг хүртэл биднээс суралцж л байгаа асуудал байхгүй. Яг энэ мэргэжлийнхаа эзэн байх юмсан энд байгаа улсуудаа яаж одоо чадварчуулах вэ? Яаж энэ улсуудаа бас нэг мэдлэг боловсролын гайгүй болгочих уу гэж. Тийм учраас ерөөсөө салбарын хөгжлийг харахын тулд чадвартай сэтгүүлч байх хэвээр бацах хэвээр редакц авах хэвээр. Ингэчл хэдүүлээ өнөөдөр чадах юм бол нөгөө дөрөв дэх засаглал гэдэг маань жинхэнэ утгаараа хөгжөөд явах. Альва нөгөө эзний гэдэг юм уу ямарваа нэгэн одоо гэрээ контракт гэдэг юм уу иймний нөлөөлөл тавтахгүйгээр бид ингээл яг өөрсдийнхөө ажлыг хийгээд явчих. Ийм боломжууд нь бий болоод. Мэдээллийн байгууллага хэтийг олон болчихлоор бие бинийгээ бас их үгүйсгээд дийдэг болчихдөг юм байна. Нөгөө өрсөлдөөн нь яг одоо түрүүний миний хэлдгээр чадaltaй сэтгүүл чадaltaй одоо редакц гэх юм уу энийг харахгүйгээр харин өөр жишээ хэрэггүй ингэж өрсөлдөөн нь буруу яваад идэх юм уу гэж зөвхөн хувийнхөө тэгэж хараад идэв. Гэхдээ аливаа юм болгон заавал хөгжих ёстой. Хөгжлийн одоо тодорхой үе шатлалууд нэг биш нэлийн эдний шатаар аливаа юм бол ингээл өөрчлөгдсөн байна. Тэгэхээр улс орны хөгжлийг тодорхойлж байгаа бодлого барьж байгаа энэ хүмүүсийн алдаатай үйлдэл бас хөгжлийг ухрааж ийна гэдэг мессежүүдийг бол манай сэтгүүлчид ихэнх нь өгж ирсэн л да. Тэгэхээр манай нэвтрүүлэг бол нэг талаараа сэтгүүлч үзлэдлээ илэрхийлэх эндэр болж байна гэж харж байгаа. Тэгэхээр сэтгүүлчийн зүгээс та энэ асуултанд хариулдаг үл. Тэрийн ажлын залхуун чанар гэдэг юм уу? Аливаа ажил нөгөө ааны алба халаат, эзний алба ээлтэй гэж бүртэр байдаг. Улс орныг өдөртөн жолоодж байгаа улсуудын буруутай үйл ажиллагаанаас болоод юу гэдэг гадна дотноос авсан зээл хөрөнгө мөнгнүүд байхгүй болчихлооч гэдэг юм уу? Үр ашиггүй зарцуулчихлаач гэдэг юм уу? Тэнд очиод тийм буруу шийдвэр гаргачихээд гэдэг юм ингээл зөндөө л олон юмнууд байгаад байдаг. Юмыг үүсгээ суугаад байвал бас их амархан тий. Сэтгүүлчнийхээ нэг зүйл дээр юу зөвхөн хувийн бодлоор ингээд харахад яг сэтгүүлч юм шүү нэг бодлоор энэ уулуурхаар хэтэрхий их ингэж шунах хэрэг байдаг юм болов уу болов гэсэн ийм бодол бас байгаад. Яагаад аялал жуулчлаа? Ямар ч түүхгүй газрууд аялал жуулчлалыг утгаар нь хөгжүүлээл энэ тэнд явж хахад хиймлэр ямар их зүйлийг ингээл бий болгоод тавьдсан. Тэрэн дээр нь бид ямар их хатаархал тэгээл тэрнгүүр нь үзэж хараал алхаж байна тий. Алдаатай зүйлийнх нь эзлэх хувь нь бага багаасаа оноотой та бидрүүн рүү чиглэсэн их байгаасаа гэдэг ийм зүйлийг л гоё дотроо гэгээлгэр мөрөдөд л явж болохоо. Нэг 80% зөв шийдвэр 20% буруу байгаасаа л гэдэг. Тийм л магадгүй 100% зөв байвал гоё те. Бидний амьдрал гэсэн өөрсдөө их гоё болоо явчихна. За баярлалаа. Тэгэхээр манай нэвтрүүлэг бол бид нэр одоо нэвтрүүлгийнхаа одоо хийж байгаа мэдээлэл ярилцж байгаа ярилцлага нийтлэл нэвтрүүлэгтээ сэтгүүлчид бид өөрсдийнхөө үзэл бодлыг тусгах боломжгүй байдаг. Тэгэхээр таны яриан ч гэсэн сая тэр дурдагдлаа. Тэгэхээр үзэг нэвтрүүлгээрээ би бол сэтгүүлчийнхаа үзэл бодлыг олон нийтэд түгээе гэж зорж байгаа. Тэгэхээр хөгжлийн асуултанд хариулт авч чадлаа. Танд баярлалаа.
За баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Үзэг нэвтрүүлгийн Үзэг Итгэл эзэс та бүхэндээ хүргэлээ. Дараагийн дугаартууд төрийн эмийн сайт эрхлэгч шүрэн цэцэгтэй та бүхнийг уулзуулах болно. Бидний нэвтрүүлэгт анхаарлаа хандуулсан танд баярлалаа. Иргэн хүний хандлага тэр хүний одоо үзэл бодлоос л хөгжил эхлэх юм болоо гэж бодож байна.